Манай аймгийн Жаргалан цум энэ сарын 6-нд ургацын баяраа тэмдэглэлээ. За энэ жилийн хувьд тус суманд 9 аж ахуй нэгж 174 иргэн төмс хүнсний дагуу тарилсан байна. За энэ онд төмс тарилсан иргэдийн хувьд үрээ Сэлэнг аймгийн гачуурт компаниас худалдаа авсан нь онцлогтой болжээ. Өөрөөр хэлбэл Жаргалан цуманд Монгол сортын үрээр Монголынхон хөрсөнд тарьсан төмс ургасан гэсэн үг юм. За энэ зун хур бороо багтаа жил болсон хэдий ч Жаргалан цумын хувьд ногоочд нэг га талбайгаас 120 центнер төмс хүнсний ногоог нэг га талбайгаас 130 центнерийг хураа авчээ. Харин үр тарайг нэг га талбайгаас 14.4 центнерийг хураасан нь улсын дунджаас дээгүүр үзүүлэлт юм. За ерөнхийдөө бол энэ жилийн хувьд бол нэг 9 аж ахуй нэг 174 иргэн бол газар тариалан болон төмс хүнсний ногоо эрхэлсэн байгаа. За сум орон нутгийн зүгээс бол ерөнхийдөө төмсний үрэн дээр бол нэлээ анхаарал хандуулж Сэлэнг аймгийн гачуурт компанитай бол 25 ногоочин иргэдийн бүрэлдэхүүнтэй газар дээр ноцож тэдний шинэ сортын төмс ер нь бол туршлага нэлээд судлаад ирлээ. За тэрний үр дүнд бол нэг сум бол гачуурт компанитай гэрээ хийжэж иргэдийн төмсний үрийг бол шинчиллээ. За энэ үрэнд 30 тонн төмс бол авчирж төмсний хөрийг бол ингэ шинжилгээлэгдсэн. За ерөнхийд энэ жил 5-6 сард мань бол жоохон гантаа жил байлаа. Буруу ор сүүлд орсон боловч төмс хүнсний ногоо тариалсан иргэд мань бол нэлээ өндөр үзүүлэлтээр бол хураа авлаа. Төмс бол нэг гаагаас 120 центнер. За хүнсний ногоо нь гаагаас 130 центнер. Үр тариа гаагаас 14.4 центнер хураа авсан гэсэн үзүүлэлтээ бол байна. За жил болгоо намрын ногоо өдрүүд алтан намар 2015 үзэсгэлэн худалдаа бол зохион байгуулагддаг. За энэ жил бол одоо энэ дээр зохион байгуулагдж байгаа жилийн хүрээнд бол юу авах вэ гэхээр сумын шилдэг брэнд бүтээгдэхүүн. За иргэн маань энэ жил ер нь ногоо тарьсан. Тэрнийхээ шинэ сортын болон шинэ санаануудыг бол энэ үзэсгэлэн худалдаараа бол тавьж сум орон нутгийнхаа удирдлагууд болон иргэдэж мэдээлэлөө гэж нэгнээсээ туршлага судалцаж ер нь юм чиглэлээр үр тариа ногоо хэрэглэх юм бол ашигтай байдаг юм байна, давуу талтай байдаг юм байна гэдэг нэлээдгөө бол өндөр арга хэмжээтэй юм болж өндөрлөдөг. За энэ жил хэд бас нэг хүлэмжний аж ахуй эрхэлдэг манай хатар шим гэж бүлэг байдаг. За тэр маань болохоор газар шим компанитай бол гэрээ байгуулж за тэрнийхээ гэрээнийхээ үр дүнгээр бол хүлэмжин дээр тариалсан далд төрснийхөө ногоог бол газар шим компанитай нийлүүлж үр шимийг бол хүртээд одоо ингээд ажиллаж байна. Хит хитэн акцууд бас харагдчихсэн л та тий. Артишокийг бас тариалж эхэлсэн байна. Жаргалан цумынхаа өөрсдийн гэсэн брэндүүдийг бий болгож ин жаргалан сүлжмэл гээл байна. Жаргалантай таарсан артишокоор одоо салат хийж энийг одоо нэг ёсондоо одоо брэндчүүлж авсан байна. За дээр нь бол чацарган тариалах иргэдийн тоо чсэн нэмэгдсэн байна л да. Дээр нь худалдаа авах борлуулах чиглэлээр бас иргэдэд анхаарч өгсөн харагдчихэв. За борлуулалтын хувьд бол ерөнхийдөө бол аймгийн удирдлагуудтай ер нь бол иргэдийн саналыг хүндэлж хоёр удаа бол төмс хүнсний ногоо борлуулах ногоо алтан намар ногоо өдрүүдэг бол зохион байгуулсан. За энэ дээр бол манай сумын иргэд бол итгэвтэй оролцож төмс хүнсний ногоогоо чэнжин гараар биш яг өөрсдийнх нь гараар бүүний үнээр бол эрдэнтийн иргэдийг бол хангасан баг. Ерөнхийдөө нэг 40-д Жаргалан цумаас 40-д иргэн оролцсон. За нэг 50 гаруй сая төгрөний борлуулалт бол хийгдсэн. Хамгийн гол нь брэндүүд бас гарч байгаа сайшаалтай юм болоо. Жаргалан гэсэн бас овоглох юм. Тий, одоо артишок гэдээ ярьлаа шүү дээ, тий. Тэр манаас далд төрснөө нөгөө. Тэгэд нэг хүлэмжнээс бол ер нь артишок тариалснаар бол нэг 100-ны намрын үлрэлт бол нийлээд бол нэг хүлэмжнээс 3 сая төгрөгийн орлого олддог юм байлээ. За энийгээ бас энэ одоо ирдсэн байна. Энэ үзэсгэлэн худалдаанд оролцож байна. Энийгээ бас бусад тарьдаг иргэдтэй бас ерөнхийдөө артишогийн талаар бас энд бас нэг судалгаа сургалт тийм явуулаад ингээд л явчих.
Харт хичнээн жаргалантаар агуулсан брэндүүд гарах боломжтой байгаа юм. Ер нь бол одоо өнөөдөр болохоор Алтан намар ургацсан баяр үзэсгэлэн бодлоо гэж. Цагаан сарын үеэр бол цагаан эдний үзэсгэлэн бодлоо өгдөг. За ингэхэд бол энэ чнээс бол янз янзын брэнд бүтээгдэхүүнүүд л гардаг юм. За цагаан сар үзэсгэлэн бодлоогоор явуулахад болохоор одоо тэн шар сууны сүүгээр одоо яг одоо нөгөө нэг юм цэлчгнүр гэдэг юм байдаг шүү дээ. Тэрийг хийцэн байсан. За мөн одоо энэ луун манжингийн одоо нэг юм хатаасан жимс хийдэг шүү дээ хэдтэй. Луун манжингаар яг тийм хатаасан жимс хийцэн байлээ. Болдөг юм байл дээ тий. Тэгээ одоо энэ үзэсгэлэн бодлоо гэх юм бол одоо энэ нодлынгийн үзэсгэлэн бодлоонд бол жаргалны брэнд төр бол чипсний чипс мал брэнд бүтээгдэхүүнээр шалгарч байсан. За одоо энэ бол төрөл бүрийн гой гой юм хийсэн юм харагдаж байна. Тэгээ одоо энэ дундаас бас юун сумын шилдэг брэнд бүтээгдэхүүн болох уу гэдэг бас манай комиссийн бас тодорхойлно. Хамгийн олон төрлөөр оролцож байгаа иргэдийг тодорхойлно. Нэг гаагаас хамгийн их урах завсан иргэнээ тодорхойлно. Нэг гаагаас хамгийн их төмс хураа авсан иргэнээ тодорхойлно. Ингээд одоо энэ дөр бол номинацууд явагддаг. За энэ дөр бол одоо манай комиссийн бол ажиллаж байгаа. Тэгээд аль нэг сумын брэнд бүтээгдэхүүн болохын хин хамгийн их олон төрлөөр оролцож байгаа ингээд цаашлаад бол гараад ирэх сумын брэнд. Энэ оны үед жаргалан сумын тарайланчид амжилт бүтээл өндөртэй ажилласан гэж холбогдох байгууллагаас нь үзэж байгаа юм байна. Тодорхойлбол өнгөрсөн сар болсон Алтан намар үзэсгэлэн худалдаанд тус сумын 100 гаруй тарайланч оролцож 90 гаруй тонн төмс хүнсний ногоо буюу 75 сая төгрөгийн борлуулалт хийжээ. Түүнчлэн зойр хүлэмжийн аж ахуйг дэмжих журмын дагуу тус сумын хид хідэн хүнийг урамшуулсан байна. Жаргал сумын хувьд бол газар тариан багтаа ч гэсэн бид нэр бас барьж байгаа бодлого бол баг гагаас ариун ургац авах. Өөрөөр хэлбэл хөрс боловсруулалтын үржил шимийг сайжруулах, өөрийн шинжилт хийх. Энэ тал дээр жаргал сумын ногоочт маань их идэвхтэй ажиллаж байна. Өнөөдөр өхөд өөрсдөө хөрөн манжин, луун, шар манжин үрэг гаргаад авцсан. Энэ маань өөрсдийнхөө нам хавар үр худалдаа авах. Зардал гарахгүй гэсэн өөрсдөө гаргаж авсан үрээ тарих. Өнөөдөр ийм боломж бол өрдсөн байна. Аль болох зардал багтаагаар тариагаа тариаж ариун ургац авах тал дээр бол эрэлт хийж хүмүүс ажиллаж эхэлсэн байна. Энэ жил гихний гантаа ч гэсэн ургац маань өмнөх жилээс бол төвшөнд байсан. Үрт тариа гэхэд яг хөө 14.2 см гэдэг улсын дунд манайх бол энэ жил дээгүр байна. Бусад ер нь аймагуудыг тариалснаас төмс гэхэд 100 см, хүнсний ногоо гэхэд 112 см гэдэг нь гихний хур бороо багтаа ч гантаа байсан ч гэсэн иргэд маань өөрсдийн хэмжээний төвшөнд бол ногоогоо бүрэн хурааж авсан. Энд бол аймаг бас энэ засаг даргаын шийдрөөр бид нар бол 6 сард бол гантаа үед нь бол бид нар зориудаар үйл бүдэн бороо оруулах гарах хэмжээнүүдийг авсан. Үйл бүд мөн тодорхой ажлуудыг ингээд зохион байгуулж ажилласан. Энийн үр дүнд иргэд маань ногоогоо бол бүрэн хурааж авсан. Өнөөдөр ингээд Алтан намар 2300 баяраа хийж гээ. Ногоочт маань сэтгэл өндөр байгаа. Бид нар өмнөх жилүүдэд сал болох ногоочтын хаваас өрхөн орлогын нэмэгт үйлчлэлээр тодорхой бас ажилтнуудыг саналуудыг авч ажиллаж байгаа. Алтан намар 2015 үзсэн бодлоо бид нар энэ жил зохион байгууллаа. Энийг ба бид нар 3 хоног гэсэн 6 хоног зохион байгуулж энэ дөр нийт 102 ногооч нь 90 гаруй тонн төмс хүнсний ногоо буюу 75 сая орчим төгрөний борлуулалт хийсэн. Мөн жаргал цумаас 40 баян өндөр 23 ногоочин хөсөлт гаргаж дахиад үзлэн утлаа гаргаж өгсөн гэж байгаа. Амигийн засгийн шийдвэрөөр бид нэ дахиад гаргасан
хоёр өдөр гаргасан харамсалтай нь бол маргаашны цас уурсан учраас энэ ажил маань зогссон. Гэх мэт чинь аль болох бид нэр ногоочдынхаа өөрсдийн хурааж авсан ургацынхаа борлуулалтын дах тал дээр нь бол анхаарч ажилласан. Эний үрдэнд бол ногоочд нь нам сайд байсан сайхан борлуулсан гэж энэ. Аа мөн аймгийн засаг даргын шийдвэрээр явдаг зор хүлэмжийн аж ахуй эрчим хүмүүс аж ахуйд дэмжлэг журам байдаг. Тухайн ондоо тухайн ногооч өөрөө ногоогоо тарьж хураан авч өөрөө зойрлох өөрийнхөө өрөнгөө зойр барьж хүн төмс хүнсний ногоо тарих. Энэ чиглэлээр бол энэ жилийн шалгуулалтанд материал ирүүлсэн цумаас ирүүлсэн материалын дагуу бид нар ажлын хэсэг аймаг засны шийдвэр ажлын хэсэгэд ажиллаж байна. Бид нар энэ шалгуулалт газар дээр нь үзээд норм стандартын норматив өөрсдийнх нь ногоо тарьсан байдлын үүсэнд хамгийн гол нь бид нар тухайн хүн өөрөө тарьж өөрөө ногоо хурааж өөрөө зориулсан байх ёстой. Мөн мэдээг тогтмол статист өгсөн байх ёстой. Тэрнээс биш зор барьж ногоо худалдаж аваа ногоо хадгалаад энэ би зор барьсан гэдэгтэй биш. Өөрийнхөө хөдөлмөрөөр энийг бол бид аймаг засаг даргын зөвлөлийн хурлаар оруулаад урамшуул олгодог. Нодлонгод 15 сая төгрөний урамшуул олгосон. Гэх мэтлэнгэр ногоочтойгоо урамшуулах хэмжээг нэмэгдүүлснээр ногооч нь өөрсдөө бол юм хийж идэвч эхэлж байгаа. Өөрсдийн гэсэн хамгийн гол ногоо хурааж аваад хадгалах юмтай байх хэрэгтэй. Тэр манд зор өнөөдөр жаргал цуман өнөөдөр бол барин ихэнх нь зортой болчлоо. Ногоотой энэ бол давуу тал хадгалах савтаа өөрөөс байртай болчлаа. Аа өлөрлөн альч төвч ногоогоо зарах бүрэн боломжтой болсон. Энийг өөрөө давуу тал. Жаргалан цум ургацын баяра тэмдэглэх үеэрээ сумын брэнд бүтээгдэхүүнээ шалгаруулсан. Тус сумын брэнд бүтээгдэхүүнээр хүрэн болон шарманжин, луунгийн үр гаргаж авсан тарайланчийн бүтээгдэхүүн тодорлоо. За шин сортын үр гаргах нь газар тарайлангийн салбарт маш чухал үйл явдал гэж үздэг байна. За мөн тус сумын тарайланчдын бүлэг Артишокийн бүтээгдэхүүнийг газар шим компанитай хамтарч зах зээлд нийлүүлж байгаа нь Эрдэнэ хотын брэндээр нэрлэгцээ. Түүнчлэн ургацын баяраар 25 кг холуу тарьж ургуулсан тарайланч олон хүний анхаарлыг татсан. За түүний хувьд энэ жил хашаанда 22 нэр төрлийн ногоо тарьсан байна. За мөн тарган болон ловингийн бэлуу хийсэн иргэд ургацын баярыг чимж байлаа. Тарган бэлуу хийсэн иргэний хувьд ургацын баярт 12 нэр төрлийн сүүн бүтээгдэхүүнээрээ оролцсон. Ширхийг ийм том хулуу ургуулсан. Дээдл нь 25 ийлдэ. Энэ нь одоо авчирсан 21 ийлдэ байгаа. 20 ийлдэгийн дээр Эрдэнэтэд борлуулад ингээд 25 ийлдэгийн сургууль түүхтэйхээ ургацын баярд орол төрүүлүүлээд одоо ингээд өөрийнхөө баярд нэгийг барьж орж ирээд сууж байна. Манайх ер нь гашаанда 22 төрлийн бүтээгдэхүүн ногоо тав ургацыг тарьдаг. Тэрнийхээ ингээд бүх дээжээс нь авчирсан. Гэхдээ зарим нь одоо сая нөгөө Эрдэнэтэд бас үзэсгэлэн худалдаагаар оруулад бүтээгдэхүүнээ зарсан. Манайх дандаа юм Монгол сарымсаа шүлжиж энэ төр зараад ингээд дандаа Монгол бүтээгдэхүүнээ оролцдгийг. Энэ жил та ургацын баярт оруулж ирсэн том бэлэг нь энэ хэдэн ийлийн килограмтай хулуу байна. Одоо энэ 21 кг тань үлдсэн юм оруулж ирсэн. Тэгээ энэ бороотын цэцэгт байгаа. Энэ шар помидор бас. Ингээд гурван төрлийн помидор ургуулсан юм би энэ жил. Ингээд ийм гонцгой ийм бөөрнгөө жижигэн ийм шар энэ төр олон төрлөөр нь. Тэгээ энэ бороклиныг бас тариалсан. Бороклины одоо хүртэл хашаанд ингээд ургаад ивэд дүнгэж энийг өнөөдөр огтлоод ингээд авчирсан юм шинээрээ ингээд огтлцсан ингээд авчирсан ингээд сууж байна. Бас энэ гүзээлцгэн байна. Манайх одоо өөрөө нөгөө дотроо хашаанда хүлэмжтэй бас. Тэгээ хүлэмжиндээ бас янз янз юм тарина. Энэ артишокийг бас хүлэмжиндээ ургуулад одоо ингээд зараад бас намар бас зарна өөрийнхөө хэрэгцээнд бас авч үлдэнэ ийгэ мэднэ. Тэгэхээр юу ургуулна? Энэ юуцаа байна. Энэ юуцааг бас одоо хүртэл энэ хүлэмжинд ургаж байгаа энэ юуцаа. Ийм мэтчлэнгээр л ингээл амьдралдаа хэрэг болохгүй. Энэ дун ногоо байна. Энийг бас ингээд тарьсан. Энийг чинь одоо их маш олон төрлөөр нь дарж ирдэг ногоо шүү дээ. Тэгээд энэ цуун дарна, шаримстай дарна. Тэгээд энэ миний ингээд ургуулаад амьдэрч ийм дээ. Одоо хүртэл ногоо талаа. Одоо манайх ч одоо 20 баг 20 жил шахуу тарьчлаа шүү бид нар ч одоо.
Тийм, жаргалын сумдаа л тарайлдаг. Эхлээд дандаа талбайдаа нөгөө хүнсний олон төрлийн хүнсний нөгөө тарайдаг байлаа. Төмөс байцаа венчин. Одоо талбайтаага хавсраад талбай дээрээ бас тэр бүтээгтүүнүүдээ тарина л да. Тэгээд дээр нь энэ хашаандаа ингээд. Манайх энэ шивгаг л ихэд энэ жил хашаандаа тарайд одоо тон 500 зарсан. Эрдэнэ рүү оруулаа тий. Тэгээд ингээд зундаг байна шүү. Манай жаргалчууд ер нь ажилсаг. Хашаандаа ер нь байнгын зум болоод ер нь ийм баган ч гэсэн талбай дээр ногоо хураагаал тарихын тариад зэрлэгэндээ яваал ингээл ээж автаа адилхан хөдөлмөрлөн штэ. Услаа л аюу хөөх хүрзээ барьцаа услаа сууж байгаа ногооч орн нутгаас яа дэмжвэ таадаг энэ жил ер нь. За сумж ер нь яхав хөөх юм бас боломж ирээрээ хэр хинжээгээрээ дэмждэг юм а бид нарыг бас. Ургуулсан хинжээгээр нь бас янз янзын арга хэмжээ авна. Энийг болохоор манай суманд тарьсан артишокны ишээр газар шим компанид захиалгаар үйлдвэрлүүлж савлуулж авчирсан. Энийг юу яахтай ингээд нөгөө нэг савлуулахтаа зүгээр нэг савлуулаагүй нөгөө эрүүл мэндийн төв гэж байдаг штэ. Тэр тэгээ худалдаа аж үйлдвэрийн танхим тэгээд газар шим компани одоо юу ногоочдыг төлөөлж би ингээд нөгөө кластер хэлбэр гэж одоо байгаа штэ тий. Тэрийг анх удаа л гарах гэж одоо энэ артишокны ишээр ийм асуурт хийдгэж авчирсан. Тийм. Та жаргалын сумд ногоо тариалаад хэдэн жил болж байгаа вэ? Энэ жил ямар ямар ногоо ер нь төлхөө тарив? Энэ жил манайх байцаа юу хүлэмжний ногоог төлхөө тарьсан манайх. Ил ургац ил хөрснөөс болохоор байцаа илүү дамгаж тарьсан. Тийм. Хэдэн жил ногоо тарьж байгаа? Одоо хар нэлхээс ахвал тарьсан да. Манай ээж маань энэ сумын одоо ууган ногооч наран цэцэг гэж хүн гэдэг. Тийм. Энэ жил ер нь хэрэг ногооч. Ногоочдын хувьд гэхдээ урд өмнөх жилүүдэд юу яаж гүйцэж ургац аваагүй ч гэсэн яг голлох голлох хүмүүс одоо төмсөөрөө дагнаад төмс байцаа одоо юу дагнцсан байгаа шүү дээ. Тэргээрэл давгаалж ургацсан авсан даа. Нэг би сүү тарг хоёроор хийсэн цэлцгэнөр орсон. Майнууд юу орсон? Бичээн доороо бичэн юу самар маа. Тэ. Өнөөдөр хичнээн төрлийн цагаан эдэтэ оролцож та жаргалсан цомд хэдэн жил амьдарч? Би жаргал сумын 89 оноос хойш амьдарч байгаа. 12 төрлийн бүтээгтмөнд орж байна. Тий. Сүү цагаад гэрэ. Энэ жил барьсан одоо онцлох бүтээгтүүн юу байна? Шинээр хийсэн бүтээгтүүн юм торт л байна. Тортор шинээр санаачилж хийлгэсэн шинэ бүтээс. Тэгээ энэ сүүгөр бас цэлцгэнөр хийсэн. Тий. Цэлцгэнөр хийсэн ийм л хоёр шинэ бүтээгтүүн юм да. Сүн нь хууч мөтэн. Шинэ төрлийн цагаад энүү тавьсан байна. Тэгээ 12 төрлийн цагаад байгаа. Аруул, чихтэй аруул, арц, тарг, сүү, хайдмаг, шар тус гэд Монгол арх гэдэг. Жаргалын цагийн ер нь баг одоо удирдлагууд ер нь хэр дэмждэг вэ малчтаа? Малчтаа сайн дэмждэг шүү дээ. Нөгөө зээл мэл авна. Тэгэл зээлэр би өхөр бодлож авсан байгаа сум өгч сангаас. Тэгээ тэрүүгээр өнөө авсан. Би хоёр тугалтай өнөө авсан. Тэгээд дэмжлэг сайн үзүүлдэгэ. Луун өндөг зүцгий маргийн доос тийм тэгэл хэлсэн дээ. Их өрмөц харагдчихжээ штэ. Хим юу нэх гой бол. Тийм, хивэн юм юу нэх хөвөр. Тэгээ одоо бас шинэ жилд ойлцож байгаа юм чи бас усууд бас юу өрмөц байгаар одоо энийг захиалж бас бидний ажил амьдрал бас юу ахтаал гэж бодож хэлсэн байна. Кичнээ бүтээлээр оролцож чинь ургацын баяртаа та өнөд 16 төрлөөр оролцож чинь тийм. Би ер нь жил бүхэн оролцож байдаг. Тийм. Миний энэ бүтээгт одоо цааштай. Яг нь миний энэ экрометрик бол өсөж ирнэ их сайн захиалж авдаг. Экра одоо дуунгийн чанар кимчиг одоо нүс захиалж авдаг. Тийм. Тэгээ цааш жүрн бидний энэ жоохон борлуулалт л ингээ цаашаа одоо өргөжж цаашаа цэлжил байв гэх юм бид хэрэгтэй энэ та тийм. Тэгж болсон. Одоо ногоо тэрэ хэр удаж байна? Би одоо жаргалтад одоо би 20 жил болчихлоо. 20 жил ямар нэгэн үсний ногоо одоо бас өөрийнхөө хэрэгцээ. Өөрийнхөө одоо ажил амьдрал энэгээрэл залгуулж байгаа юм да. Яг борлуулалтын үед жаргалын цумын хүмүүс ханарыг сайн мэддэг байна. Аа сайн мэддэг. Одоо Эрдэнэ рүүгээ зардаг. Одоо хүлэг заагаад юуны дангууных надад сайн авдаг шүү дээ. Махны дангууных нь сайн авдаг тийм. Сум орн нутгаас хэр дэмжиж байгаа? Оо дэмждэг бид нар бол тэр хэмжээд. Би бол одоо нэлээд дэмждэг бас хөдөлмөрийн хилцээс энэ жил одоо юуных нь зээлийг авсан. Нөгөө юу дээр чи иргэдэг дэмжих юу гэх хэлээр гэдэгтэй тэндээс авсан.
Ер нь жаргалан суманд хөдөө аж ахуй газар тариалан эрхлэхэд сум орон нутгийн зүгээс үзүүлэх дэмжлэг сайн байгааг малчид тариаланчид онцолж байлаа. Учир нь тус сумын олон тариаланч сум хөгжүүлэх сан болон бусад их үүсвэрээс зээл тусламж олныг авчээ. Шүүн бүтээгтүүнээр олдсож байна. Энэ одоо манай Багсам гэдэг хүн байна. Маш их том олон талбад олон жил ногоо тариалж байгаа. Олон одоо манай Багсам Гамбат шүү хин байгаа лээ. Цавг сүрэн дээр энэ улсуудын хийж ирсэн бүтээлүүд энэ дээр тавигдсан байна. Хэдийгээр манай анхдагч нар сэтгүртэй гарсан ч гэсэн одоо гэртээ суухдаа туслахаа чихүүгээ хөвжүүлээд мал аж ахуй сүүн бүтээгтүүнээр маш олон төрлийн энэ ногоогоор бүтээгтүүнүүд хийж авчирж энд тавьсан байгаамаа. Маа хэдэн жил ногоо тарьд. Би 18 жил тарьж байгаа. Нэг энэ дээр 18 дээр 16 жилийн ногоо тарьж байгаа. А гимч ачаад энэ гэнэ байгаа. Цэцгэрэм бол а өгч юм дээр холуу бүх юм дээр нэгний өдрөж байна. 60 сумд амьдраад хэр удажин та 60 сумын удирдлагуудаас хэр дэмжижин та. Оо сайхан дэмжижин яг 12 жил болж байна. Тэр юм бас байж байгаа байсан. Энэ 30 жил болж байгаа юм даа тий. Тэгээ 30 жил болж байгаа юм тий. Яг тэр мал бүтээгдэхүүн юу байваа онцлог. Юу гэдэг? Алиад ирсэн мал бүтээгдэхүүн нь ашиг шүүхгүй. Аа атын шүүхгүй нэ. Тий, энэ кимчи байцаа. Зарсан. Тэгээд энэ өгөрч хөрн манчин. Хөрн манчин дарсан. Тий, өгөрч байна. Миний дарсан бүх ногоо нь үү. За энэ жил манай 15-нд манай жаргалан шүлжмэлнээстэй. Тэгээд одоо би үйл ажиллагаагаа одоо 2 жил болж байгаа надад. Энэ жилдээ бас 2 жилдээ оролцож байна. Ерөнхийдөө манайх ингээд аа юм хоньны ноос, налдрын юм бүтээгдэхүүнүүдээр юм хийдэг. Тэгээд энэ болохоор одоо говийн яг одоо нэг шин загвар, шин брэнд гэдгээрээ бас арай илүү онцлог явагч байгаа. Ингээм нөхөөстэй тэгээд юм нингүн хэн юм дашуу гэдгээрээ энэчлэн хүнд манай одоо жоохон брэнд бүтээгдэхүүнээр явж байна да. Тэ? Яг ийм үйл ажиллагаа явуулаад хэр удаж байна? Аа, одоо 3 дахь жилийнхээ нэр үүсгэж гэж байна. Гэхдээ би яг одоо энэ алт намартаа бол 2 дахь жилийн л оролцож байна. Одоо яг үйл ажиллагаагаа эхлээд бол 3 дахь жилийн болж байна. Тэгээ манах одоо жоох ийм хүнд загвар, иймэрхүү юмнууд болохоор нөгөө эрдэнтийн үлзий урлаг компанитай түншлэж ажилладаг. Тэгээ би бас өөрөөхөө нөгөө ойдлын юм чимэг оруулах маяг ихтэй иймэрхүү зураг, ийм компьютер машин хэмдэд энэ эрдэнтийн үлзий урлаг компанитай нөгөө нийлж хамтарч ажилладаг. Манах тийхэн хэр хөдөлж Аа манайх ер нь сайн шүү дээ. Тэгээд ерөнхийдөө сайндаа хөдөө орон нутаг гэхдээ одоо ингээд дээлэрээ ингээд брэндлэгдээд ингээд явхад заавал бэлэн мөнгө гээд ахна бах. Мал идэ, ногоо цагаа тэгээд аль хүнд ойрхон тэр бүгдээр яваад хийдэг. Тэгээд тгээ эргээгээ чааш нь би нэг зах зээлд нийлүүлээд тэгээд мөнгөө гаргаж авдаг да. Бүгдийг л яг бэлэн мөнгөөр гэж л хэлдэггүй. Тэгээд одоо хүнд юу ойрхон байна тэр бүгдээр нь солилцож хийж явдаг сүү цагаан эдээ одоо тэгэл мал эдээ бүхэл ямаараа солилцож явдаг та тэрүүгээрээ манах нэг жоохон давуул гэж үздэг шүү дээ тийм Сума сум орн утгаас юу яаж дэмждэг вэ сум хөгжүүлэх сангаас би зээл авсан сум орн утгаас гайгүй гайгүй ерөнхийдөө юм бүхэнд нь оролцдог гайгүй ноднын цагаан сарын үзэсгэлэн худалдаанд ороод би сумаасаа нөгөө юу нэмнацгийн шагналыг авсан бас нөгөө шилдэг бүтээгдэхүүн идэг гэдэгээр нэмнацгийн шагналт хүрсэн. Тантай адилхан яг юм бизнес эрхэлдэг хүмүүс жаргалан цум бий юу? А нэг байгаа. Бас нэг хоёр залуухан хоёр хүүхэд байгаа хотоос ирсэн. Тэр хоёр бас их сайн хийдэг.
За үзэгчдээ бүхэн Орхон аймгийн газар тариалангийн бүс нутаг болох Жаргалан сумаас бэлтгэсэн сурвалжлагыг хүргэлээ. Тус сумын малчин тариаланчид энэ жил өрнөн их амжилттай ажилласанд нь үзэгч олныхоо өмнөөс баяр хүргэе. За ирэх жил ургац зарим байх болтугай. Yeah.